би гэгэрсэн. Охин чинь гэгэрсэн. Тоскитарэ би хочом бодо сэмбра. Тристромри бра апре. Окрио. Тари кара. Туркд өдөр 5 удаа сүм нь ингэж мөргөл хийдэг юм байна. Одоо яг мөргөлийн цаг болж байна. Энэ ард сүм байна. Гараас 8-аас идэг, 10-аас идэг, өдөр 2-оос гэсэн хаа. Өглөөс идэг энэ төргээ. Тэгэхээр ч энэ 3-т нь юм байна. За, сонсож байна даа. Яг энэ үеэр хүмүүс татгашааны ард залбирал үлддэг, эсвэл байгаа газараа шууд ямаа дэвсээ залбирал үлддэг гэсэн. А дийлэг хүмүүс ажиллаж байгаа хүмүүс ажиллаа шууд зогсоогоод залбирал руугаа явдаг гэсэн. За гэхдээ яг одоогийн байдлаар бол эргэн тойны харсан ч яг залбирлаа гэж байгаа юм шиг байна. Тэгээ одоо бид нар явж байгаа султааны сүм рүү надад бид одоо орч үзэж байна. Ийм бэ. Вау, юу олчгоо дэлгэнэ. Хаана юу ороод ирвэ? Аа, за. За. За, ингээ цаанаас нэм зориултын юупг ийм ачуур өмсүүлд юм байна. Тэгээ энэ дотор бол эмгтээчүүд заавал үсээ далдалсан ийм юупг өмссөн байх шаардлагатай байна. За, ингээ дэлгүүр нэг юм мөслим болсон байгааг харсан ч бас сонирн биш шүү. Мөслим чи ингэдэг үү? Яг мөслим байна яадаг юм? Мэдгүй идрээс асуул яа гэв. За одоо ингээд бид ийшээ ингээд гутлаа тавьдаг юм байна. За ийшээ ингээд гутлаа тавиад энд бол маш гоё соёлтой дүрмтэй байна дотор. Тийм. Хамгийн гол нь энд бол маш олон янз орны янз бүрийн зэрэг зүйл дотор өнгөн жоо юм байна. Тийм. Энэ өнөр дээр жоохон анхаармаар юм байна. Тэрнээс ш. Тэрнээс л үнхээр гайхалтай байна. Үнхээр гайхах шиг төө энэ сүм чинь. Ингээл нүл хивс. Заминаар яаж вэ? Харин усын овол цагийн усын юу гэлээ? Усын овол ёсын дан. Тэгэхээр одоо залбирах гэж хэлж байна да. Өчид яа залбирах нь мэдчих юм уу? Хм? Тэгээд яг наадмын дээр хүрчээ. Аа, одоо ингэ зурга авч явах өгсөндөө гэс залбирчихж байгаа юм уу тий? Хм, зөө. Аа нэ. Ээ базар бай. Гэгэрсэн юм байна. Тэ амар юу авах юм те камер нэр гоё. Юу авах вэ? Хэлээрэй. Яасыз. Хэлээрэй. Ариух юм зор тэгэл алчаа. Зураг орж ирж алчаал тэгээ яваад юм байна. Хавь гал мэддэхгүй болж байгаа. Тэгэл орж ирээд. Засвар ичээ. Тэгээ дахиад авах юм. Энэ яг мөрөнд гэдэг газар юм тий. Сүм нь ийм байд юм бөх сүм дотор. Бөх сүм дотор ийм хөө юм. Ийм. Дээр нь юу өдрөө байд. За энэ одоо Христийн сүм гинэ. А гинэ ёо. Ich hab Heider was Winji. Edith ich hab Heider. За одоо манай төвшөө танаа төгжим тоглож үзүүлнэ. Хаалт сөөц юм жихнээсээ сөөгөөгүй сөөцөл нь штэ сөөгөөгүй бид тэ хэсэлгээ андуураад яг нүг ортон шигнийх нь өмнө зөгссөн чинь цаанаас нь шууд цагдаан гачрангүтээ цагдаан буугаа гарч ирэв. Таныг холтхгүй бол боод шүү шууд хэлсэн. Гих мэдчлэн ингээд айгу төсөөснөөс өөр зүйл байт юм бэ? Энэ Туркийн ямар нэгэн газар доош хаа заавар металл шалгуулагч аваад ингээд нэвтэрч аваад гарддаг. Цүнхүүд ин шалгадаг. Хүмүүсийн дандаа нь онгоцны бодлыг байдаг шиг металл шалгуулагч аваад оруулж гаргад юм байна.
доош гарахт нь хэрэв доорох юм бол шууд шалгадаг. Тэгээ ерөөсө дандаа буутаа цагдаа нар байдаг. Энэ нь ерөөсө энгийн үйлдэл юм байна. Тэгээд энэ рүү ороход хүртэл бас ингээ баахан сая хамгаалалтаа цагдаа нар шалгаж байна. Одоо тэр арталт нь. Ингээ ерөөхдөө байддаг. Тэгээ бүгд буутаа. Дэвсэг зардаг нэг хэсгээр бидэд явсан. Санаандгүй байдлаар явж байгаа. Сэтгэлд битүү сэтгэл буу хутга матга амин өрийн зардаг. Бидэд айгаа тэргүүрт амин хурдаг гэж яваад өнгөрсөн. Одоо дөлгөөний маань зурга авах гэж байна. За энд аппаратар. Аппаратар яаж харуулах нь харъя. Ее бацаа. Ким Кардашьяны ихчдүүс гэдэг шиг. Ким Кардашьяны монгол ихчдүүс. Яа нэг нэг сэтгүүлний октоц харин биш тийм ээ. Йоо. За бид тэр явсаар агаад. Бой сумын ирсэн бай. Дүнөө мэ чах үзсэн би тээ. Юу идэж байгаа юм аа? Нэстлэ шүлээ да. Муу зэт. Чон сэн зур. 8 сар төрсөн шүү дээ. 19 он жилийн дараа. Тийм. Амгараас авчирсан шүү дээ. Манай нөө Монголын гандан дээр байх шиг энд хүмүүс ингээд тавтай хоолт юм байна. Удааг нь зардаг юм байна. Удааг нь бас зардаг юм байна. Стамбул хотод нэг хоолны газар авчирсан байна. Нэг юм шин. Э материалын хавь лээ. Энэ ингээд ийм тасгны юм шиг юм материалтай юм байна өдөр. Араач уу цагаан цагаан. Ширэн дээр нь юу байдгийг харуулна. Ширэн дээр нь салфетийг мэдээж байд юм байна. Энэ майонез гэдэг юм байна. Кетчуп гэдэг юм байна. Бас тэр шар юу вэ? Тох. Ямар байна? Аа энэ лимоны шүүс юм байна. Энэ нэг тийм хими урвал хийх гэж байгаа юм шиг. Энэ болохоро оливийн тос. Энэ анарын цоо. Чихэрлэг цоо. Чихэрлэг цоо. За тэгээ салфетг юм мэдээж ингээ юм нод байдаг юм байна. Энд нэг юм байна. Аа хар барьцаан давсааш. За түркчүүдийн сахарын хэрэглээ бол та амар юм байна. Ширээ болгон дээр нэг маш их сахарууд байдаг. Энэ сахарнууд кофе, чай, бүх юмдаа сахар ээж хэрэгтэй гэдэг. Бүх хоолын хана газар ширээн дээр ингээд аа юм явтангуу тавьсан. Зиа энэ бол тоотны хайрцаг. Илб шиг одоо шуу шокнд оруулна. Хитэн дөрний өрөнд вэ? Ингээд тэгээ ингээд тоотн хүү энэ чит юу вэ? Юу ч болохгүй шүү дээ. Тоохор бичдэггүй юм бэ те? Кирээ тас нох маань юу юу гинэ үү? Үн тавьдгүй юм шүү дээ. 405 юм байна. А 405. Одоо би энэ дотроо мөнгө буцаага хийдэг гэж байна. Бид нар өнөөдөр ингээд Positive Mongolia-с манай онлайн төслийн гадаад захын сууж амьдарч төлөөлж амьдардаг манай энэ бүх шүүд маань шүүдээс маань 8 хүмүүс нэгтсэн байна. Өнөөдөр Own Grass, Astra, Kitas, Yaponos, Kuchet, Шведэс. А тэр бүхний хүмүүстэй уулзахаар, бүхэн монголчуудаа уулзахаар ингэж бэлэн бол ингээ орсон ч анх хүмүүстэй. Thank you.
Туркед ирээд бас нэг сонин үнтэй таарлцсан. Энэ бол манай 10 жилийн анги. Тийм, манай 10 жилийн анги өгөхөд тий. Битээр хамгийн амар битээр нэг ширээ цогсоод байгаа юм байна. Тий, тэгээ санчир маань болохоор амар гоё зурдаг байгаа. Тий. Зурдаг хэвээр байгаа юм шүү дээ. Тий. Манай анги хамгийн бест зураач байсан байна. Тий. Тий, охин нас энд байна. За хин гэдэг. Аа, за нэм усра. Юм аа. Аа, за. Ям ундаг нэртэй. За, манай мега маань энэ байна. Түрки маань мега. За, бид нар фейсбүүкээр танилцаа. Тэгээд бүгдээрээ уулзсан биднийг тосоод дээрээс нь бидний үйл ажиллагаа дээр маш их тосолсон. Тэгээд маш мундаг ажил хэрэг жохон байлаа. Ноо хонгороо гэдэг. Хонгороо. Аа, за мегагийн дүү нь байна. За, бид нар одоо бүгд зураг авах чинь шүү. За манайхан яа зураг авах вэ? За зураг авах. Ямар гоё юм бэ? Нэг 2 3 и. Багт. Автозар явах уу эсвэл араас нь өөрснөө тустай явах уу? Бид нар өөртөө ши явах ээ. Аа тэгвэл би автозыг явууллаа. Тгий тгий. За маш их баярлаа Балжаа. За бүр тусгайлаа ингээ баярлаа гэж хэлээ. За. Та нарт маш их баярлаа. Явууж болохгүй. Ингээ. Аа за бас сони юм байгаа. Түркэд ингээ ахトゥ 3 гурлаа оюутан. Ахан 4-р курс надад төгсөн. Магистрт 1-р курс, бакалавр 2-р курс. Би ч багцаа. Ингээд хараа 3 нэг айлаас 3 хүн түркед ингээд суралцж байгаа. Айгу гоё юм аа. Би энд амар ингээд төшөлтэй байх нь шүү, тэ. Мондөг байна аста маш их баярлаа. За манайхаа хэр энэ талд одоо бүгдөө явах га бэлтгэлээ базаагаад. Айтнаа албаныхан бид таараа ингээд хүн болгоны юм гоё билээ өгсөн. Наа чи минийх. Чинийх тэр юм шүү. Минийх. Аа тэр минийх аа. Миний энэ данда Туркийн тусгалтай гоё газар уу юм бэ штэ. Гэхдээ минийх тэнд байна. Харин хоёулаа яг хоёр түүрий. Хоёулаа нэг төсөл. Оо ямар гоё юм. Ба тэгвэл ингээд авчихлаа. Ингээд. За тэгээ яг байна. Аха. За ингээд хоцсон. Тэр хоцсон. Тийм байна, тийм байна, тийм байна. За. Гэхдээ ямар юм шарва? Оо өстө өндөр. Турки монголчуудаа бол ямар сонигцсан. Оо өстө сайхан нутгийнхаа хүмүүстэй болсон. Сэтгэл бас сайхан. Амар гоё юм тий. Их гоё байна гэсэн. Секрет байгаа шиг гоё сэтгэл төрлөө. За, ийм гоё заал байлаа. Тий. Заал нь Туркид ийм гоё заал нь үгүй хийлээ. Аа, гадаадаа бусад улс орнуудад суралцах боломжуудын талаар Австр, Хятад, Япон, Унгар, Швед тухайн улсуудад ажиллах юм боломжийн талаар ярьсан. А тиймээ ажиллаад сураад байгаа дараа их орнд очих хэрэгтэй гэдэг талаар ярьсан байгаа. Юм ээ юм яриа. Яриад. Ятга унтраах чи. Өөр зураг авахлахад юу дууссаа гэж. Тимэт дууссаа. За, соёлоо өдөртөө та яг хичнээн зураг авах. Oh my god. Таны нөхөр таны зургийг маш их авах юм аа. Тий. Таны хамгийн одоо сэтгэл таны зургийг гүгэлж авах танд ямар санагддаг вэ? Нэг мэдрэгддэг шүү дээ. Яг нууц өшөө нэг гоё нууц авьяасаа хэлээч. Надад оо авьяас би нэрээ юу ядчих штэ эм хийдэж штэ оо тийм үү штэ ингээд нөгөө сувдаар эм хийгээд тэгээ сүүлт мэл хийдэг гэхдээ өөрөө тийм том эм зүүдгүй юм оо ямар гоё тэг аа цол айгу ер нь солонгос молонгос үгүй энэ дотор суусан хүмүүс харсан чинь нэг ч төргөлт юм байхгүй штэ яна аа юу тэр юг ин хилээд өгцөө санаа зовох хайгийн хилээд өгцөө маш тэр нь юу явахгүй штэ мөнгө аа тэр зураг явж байна оо айл эрт төлөвт бол баа Энэ мөнгөд бүх төвөөс багтсан юм шиг. Биш үү? Энэ хүн. За одоо манайхын тол айлгээ суцгаж байна. За энэ юуны Стамбул хотын Таац тавтай юм гоё. Эстра. Ер нь бол одоогийн байдлаар бол Европ талаас илүү Аац тал нь илүү таалагдж байна. Одоогийн байдлаар. Яа. Наа нэм үзсэн. Эн гом болохоор далайн гаралтай юм уу замхтай. За энэ чинь шаардсан цаах сайн юм. Томоро бүр хартаа. Гаралтай, төрх бий баншин аа. За тийм ингээ гоё юм уу? Тэгээ ингээл хүмүүс гаралтай нь одоо энэ юм нэг юм. Маш гоё юм. Thank you so much. Энэ сонгино. Тийм ээ. Хэрсэн сонгино. Хөрлөнд орсон. Тийм ээ. Бори би сервис таба. Энэ чинь.
тий. Аа, бид нар маш гоё турк ресторан хоол идэлээ. Тэгээ ресторанны одоо эзэн нь бол энэ хүн байна. Тэгээд одоо тав хүн зориулж гоё мэдлэгээ зөвшөөрлөө. We like Mongolian people very much because we feel in Mongolia our brotherhood. That's why when we see any Mongol, we feel in our brother come here. Yeah. That's why I am working lot of Mongol people. Yeah. I love them. Yeah. They are hard working, very honest people. That's why we like very much Mongol people. За тэгээ та бүхэн туркид ирэх юм бол энэ ресторан дээр энэ хотел дээр тэгээ энэ бичлэгийг үзээд ирлэх юм бол энэ хүн та бүхэнд хямдлчих юм байна шүү. Thank you very much. За бид ийм гоё хоол идчихэд хажуугаар нь бас бүгд бэлэг авсан. Юу? Вау. Юу юу юу. Аа, ингэ сүүх. Өөнийм ээ та энийг минийхийг задлаа. Аа. Оо ямар гоё юм бэ. Анда маш тайл. За ийм гоё бэлэгтэй болсон. Эний гарын дээр энэ үйдгийн үстэн. А те бид нар маргааш яа. Маргааш бид нар гарын дээр гоё хэна зорулна. Чикүрэ дээр. Чикүрэ дээр. Аа би чикүрэ дээр. За ийм гоё л. Өнөөдөр бидний маш гоё хоолоо байсан. Дээрэсний гоё бэлэг өгсөн нараа дамж баярлаа. Миний туркий хамт эхлээд үздэг. За миний турк ингэж эхэлж байна. За энэчнээс. За дээрэс нь харахад нэг юм. Оо тэргээр турк чи ингэж үе тэр хараад бэл турк. Ямар хөөх юм бэ ингэж хүүхдүүдээ эдрийг бүгдийг нь үзүүлээд. Стамбул. Тийм. Эцэлд харин бүгд орох гэж штэ. За. Нэгдлэн хараа Европ тал, нөгөөдл нь Ам тал гэдэг юм байна. Ам талын хараа хөгжлийн амьдрал нь одоо бүхнүүд нь арай өөр сайхан байх юм байна. Пяк гэж яриаг бол аа. Батгаж дандаа тасрах юм. Гэхдээ маш гоё газар юм байна гэх юм дүнж байна. За, Ариукад ямар байна? Ти яг чамруу ингээ ясч амар тийм диктер шиг хилээд бай. Зүгээр л байгаагаар л байна та. Амар тийм хоолоо шингрээл. Оо за жижиг горимэн шүү дээ. За энд одоо ингээ маа дөлгөөнөттэй айтхын дөлгөөнөгийн маш олон хөлбөрөөс яваа цог. За энэ хөл өмгий. Оо ингээл яг яа харахгүй хүмүүс ийцсэн юм шиг. Оо тийм бэ. Амар гоо. Оо ингээ хүн суугаа хүлэн бүгдсэн. За энэ нөгөө Туркид байдаг Аз, Европ хоёрыг холбосон гүүри жижигдсэн хуйлбар нь тэр цаана байна. Энэ наан нь болохоор одоо эдний хамгийн том муслим сүм байна. Энэ юу нэ яг оргиороо л хэвээр амар том биз дээ тий. Миний туркийг үзэх ёстой байна. За энэ дээр хамгийн бас нэг сонирхолтой онгоцны буудлаа ингээд жижигчлсэн хуйлбараар ингээд хийчих. За тэнд онгоц нь одоо тэнд хөөрөх гэж байна. Манайхан бас ингээд өөрсдийнхөө энэ юугаа ингээд хийчмэр юм биш үү? Ийм гоёор ингээд. За дөлгөө маань хаана байна аа? Нэг газар бас зураг аваад явах та. Би энэ гүүрэн дээр байгаад иддик. Аз, Европ хоёрыг холбосон гүүрэн дээр. За манай хүн чи одоо тэнд нөгөө зураг аваалц. Бото зурагч ингийн ажлыг хийгээл.
Би дандаа өөрийгөө л авдаг юм дөө. Хараа. Чи нааша намайг аваач хараа. Намайг сонсдгоо. Биний турка үтцсэн. Жох ядарсан арай. Тэгээ миний түрктэй ч гоё зайрмаг ийцсэн. Одоо нөө мессеж хааржигийн гол юм нь юу вэ гэхлээр юу юм бэ найзуудаа? Аа нөө халуун ногоо байдгийн байна. Халуун ногоогоос илүүтэйгээр энэ барилга байгууламж нь бол төлгөө нөө. Миний арай хамт олноороо явъя. Нэр ганцаараа яваад яах вэ? Ганцаараа явах жоох аюултай шүү дээ хонгор минь. Тийм. Яасан бэ? Юу болсон? Би гоё амттай мэдмээр. Амттай мэдмээр наа. За одоо энэ барилга байгууламж нь илүү гоё гэсэн энэ идэж уух юмнаас илүүтэйгээр тэ арай. Зэ. Кинчана юу? Юу гэж үгс үгээ? Ха? Кинчана юу гэж үгс үгээ? Зүгээр юу гэсэн үг байна? Окей, зүгээр. Аа, германаар юу гэдэг? It's okay. Аа, it's okay юм уу? Тэ. Сиха, ясиха. Ясника гэх юм. Аа, ясиха. Ясника. Тийштэй юу яах вэ? Аа. Чиний гоё германаар нэг гоё яриа мэдчихлээч хүмүүстэй. Hello. Guten Tag. Ich komme aus Österreich. Österreich. За одоо энэ гайхалтай юм байна. За энэ нөө ямар нэгэн байгууллагач руу юм олон үнэтэй газар дээр орохоор заавал юм евро ордог юм билэ. Ашгүй. Уу. Ахцуу юм. Хэнэ хэнэ гэх юм. Хэнэ гэх юм. Оо, хэнэ юм бэ? Оо, энэ ара байш ямар гоё юм бэ. Ино, тасан жимсө. За тиги. Я 1664 оо. Оо, за алаа ийцсэн, алаа. Тий. Хара, ойрхон яваараа төөрөн шүү. Ойрхон яваарай манайха. Нара. Вау. Байгуулсан чинь ямар гоё юм бэ. За тийг аав аав. Yes, yes, hello. We have more collection inside. You want to see? Yeah. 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 Тэгээ. За энд санаандгүй явж байгаа Туркийн кино зураг авалттай таарлаа. Тэгээд гайхалтай эдэр бас нэг мундаг жүжигчин эмэгтэй бас стаар юм байна. Туркийн жүжигчин эмэгтэйний зураг авалтанд орж байгаа юм байна. Тэгээд сая бүх харуул хамгаалалттай ийм зураг авах хүмүүс зүгээр дагаал ингээд тэр саар үстэй эмгэн бай. Тэр саар үстэй эмгэн зураг авалтын нэг жаахан бай. За байж гараа би нэг очоод. Тэгээд энэ чинээс битэр сая зөндөө дэлгүүрээр нүд шопинг бол тулд хийлээ. За одоо дөлгөнөгийн нэрэмжит дэлгүүр эсэлт. Ийш орцгой. Дөлгөнөө юу аав тэрийн төгшөө заавал авах хэвээр. Энэ бол юусэн манай гэр бүлийн бичигдээгүй хуйл. Дөлгөнөө юу үсэн тэрийн аав. Танай гэр бүлийн бичигдээгүй хуйл юу? Зүйлэлт. Аа, зүйлэлт нь. За тийм манай үнийг юм үзүүлээд. Ерөнхий сайт. За зү. Манайд бол юу дөлгөө юу үсэн тэр. За одоо энэ гээ явж байна. Одоо та бүхэн дөлгөө дэлгүүрт худалдан авалтдаг жоохон яг яаж хийдгийг харуулна. Одоо цаагч чинь фильтрдээ л яваад байна. За чи нэг нэгэнгөө бүгдийг фильтрдэн. Одоо дөлгөө фильтрцэн, фильтрийнхэн үдийг харуултаа хүмүүс.
фильтр эхэлсэн үү да. Өөр амар юм бэ. За энэ бол өөртөө бас авцсан. За миний харин сэксэд л өөртөө нэг гоё юм аваач. Би чи ерөөсөн энэ их нарийн аваач. Чи гоё юу яагаач гэсэн тийм хүн шүү дээ. За манай энэ дэр зогслоо. Чи нэг хүсэж гин үү? Тийм байна. Миний харин өмсч үзэх юм уу? Оо энэ нь хөөх юм шүү. Энэ. Энэ өнгө. Энэ гоё юу? Вау, цэцэгтэй гоё юм шүү. Наадхан өмсөө үзтээ арай. Вау. Вау, өмсөө үзтээ. Наа чи зүгөө. Арай ирээн үгүй юу? Гэхдээ зүгээр ч юм шиг санагдаа явчих чаа. Шимнэрис энэ турк хэлэг жоо уудах юм бол юу сурахд айгүй амархан юм байна. Манай Монголтой өгний дараал нь амар адилхан. Аялгын сурхал жоон гэсэн. За жоон холдоо зөкстэй харай. Мон за бас хөөрхөн юм байна. Вау. Чи на захилгааны жоон дээшлүүл ямар вэ? Охин чи сонголт юм уу? Энэ нөө цэгэр өнгөн дэс ахгүй юм. Оо за. Оо за. Миний нэм жоо уртыг авал яа. За зүгүн нэмэ шоп. Амри ядарч байна. Тэгвэл нэмээ шоп. Ичгэн жилэт гоёрсан. Харуулх уу? Дараа нь өмсч үзүүлж байгаа харуулх. Дараа нь өмсч үзүүлнэ. Их гоё юм байна тий.